Хай, манайхан, Анука байна. За, өнөөдөр бүгдээрээ Австралид одоо миний идэж үзсэн хамгийн амттай солонгос хоолны газрыг танилцуулах гээд ижим гоё хоолыг танилцуулаад хаана эдийн хэдэн салбартай гэдэг талаар нь ер нь хүргэе. За, ингээд бичлэгтэйгээ хамт байгаарай. За, манай энэ чикний газар нь болохоор Wentworth Point гээд газар эдийн. Wentworth Point-ийн одоо зөндөө олон хэсгээр орж болно. Лифтний хэсэг байгаа. Энд нь суугаад гарсан ч болно. За, ороод бүгдээрээ энэ нэг давхар дээр нь дарчихна. Тэгээд яг лифтээр буугаад л яг энэ баруун талд нь байгаа. Korean fried chicken wing. Хөөрхөн. Эндээ бас менюнууд нь байгаа. Түрүүний шиг менюнууд нь. Энэ хаалгаар орохоор нэг тийм ковбой ч юм уу хаалганууд нь тийм байгаа. Тэгсэн хэрнээсээ аймар гоё заяа, ингээд орохоор нэг од гаригийн газар руу ороод байгаа юм шиг ингээд энэ зураг энэ тэр аймар хөөрхөн байгаа. Хараа, Galaxy дотор яваад байгаа юм шиг аймар гоё харагддаг. Одоо би яг дөнгөж нээгээд орж ирж байгаа болохоор ашгүй хүнгүй. За, аймар хүнтэй дүүрэн байна. Суудлаа олдох нь уу надад? Өөр энд сууч идэм үү гэж бодож байна. Цонхоороо бүр аймар гоё харагдаж байгаа. Одоо бүгдээрээ менютэй танилцъя. За, менюг нь эхнээс нь танилцуулъя. Ингээд порц тахианууд нь бол төрөл төрлөөрөө, энэ болохоор хагас хагасаар авч болдог, ястай ясгүй гэсэн сонголттой. Тэгээд нэгийг нь хагас хувиргаар аваад нэгийг нь юм соуснаас нь сонгож авч болдог юм байна. Тэгээд маш олон төрлийн, энэ болохоор солонгосчуудын багасаа идэж өссөн үндэсний тахиан юм байна. Энэ болохоор cream tea, onion-той ийм тахианууд байна. За, дараагийн хуудас руу оръё. Энэ болохоор тахианы сетүүд нь байна. Эхнийх нь болохоор cheese powder-тай сет юм байна. Дараагийнх нь болохоор cream cheese chicken set гэж юм. Дандаа cream cheese-тэй төрлийнх нь болохоор ногоотой тахианы сет юм байна. Ингээд бас sprinkle powder-уудаа ингээд тусад нь нэг нэг порцоор салгадаг юм байна. Энэ болохоор аймар сонирхолтой Rainbow Chicken Set гээд долоон төрлийн тахиатай. Тэгээд олуулаа ер нь 4-5 хүний порц гэж явдаг юм байна. Энд ингээд салбарууд нь харагдаж байна. А бас side menu-тэй салат, dog, cheese stick бас байдаг юм байна. Sweet potato chips, мөстэй гоё юм байна. Кальбижим, кальбитан гээд. За, тэгээд кимчи жигээ байна. Дүбүтэй жүчүүл байна. Хүрийн махтай юккежан байна. Ерөөсөө байхгүй бол байхгүй байгаас бүр аймар гоё. Энэ болохоор нөгөө нэг манайхны сайн мэддэг бүлгүүгээ жиюг нь ах шиг байна. Тийм, эдгээр нас өмнө нь би бас идчихсэн, айгуу гоё амттай байдаг. King corn cheese гэдгс бас тэр бүр аймар гоё амттай ёо. Эднийх гэхдээ сүүлийн үед энэ чапчээ, чүгэтан эд нар нэмэгдсэн юм байна. Ёо, эдний энэ rose cream tteokbokki бүр үнэхээр гоё амттай. Энийг угаасаа өнөөдөр захиална. Тэгээ пастануудтай тунгаас гардаг болсон. Тэгээд өндөгний ороомог байна. Ингээд 2-оос 3 хүн хуваад идэх боломжтой том том порцтой шөлнүүд нь байна. Нөгөө нэг газан дээр буцалгадаг. Панкейкнүүд нь бас аймар гоё. Би бас идчихсэн кимчитэй панкейк нь аймар гоё амттай. За, ингээд ерөнхийдөө менюг нь танилцуулаад дуусчлаа. Одоо бүгдээрээ өнөөдөр бас ийм уух юм ланч хоёр нэм тусдаа. Үнэ нь нэг иймэрхүү байгаа шүү. Тэгээд энд бол иймэрхүү үнэтэй ланч байна гэдэг бол маш хямдхандаа ер нь орно. Ланчудаас нь. Сонирхож үздэг юм уу гэж бодож байна. Явсаал гахайны махтай, тэгээд жажамёнтойгоос нь сонгодог юм уу гэж бас бодож байна. Эсвэл бүр энэ кальбижимийн сонгодог ч юм уу гэж бас бодоол байна. Тэгээ ямар ч байсан дахиад нэг тахиа сонгоод. 한 마리? 한 마리. Thank you. Blue lemonade. Хоолоо хүлээхэд боллоо шүү дээ. Энэ хараа роботны хөөрхөн байгааз. Please take your food. 불고기. Thank you. Нөгөө ланчных нь мах нь гараад ирлээ. Гоё харагдаж байна. Thank you. Саяхнаас эхлээд ийм гоё таван төрлийн панчанга өгдөг болсон байлээ. Оо, thank you so much. За, ингээд нөгөө ланч маань бэлэн боллоо. Бүрэн бүрэлдэхүүнээрээ. Жажамён бас аймар гоё. Би бас идчихсэн. Энэ мах нь бүр ингээд ширмэн дээрээ ингээд шарагдаад бүр аймар гоё харагдаж байна ёо. 24 доллар гэхэд бол энэ бүр аймар гоё байгаа зү. Их. Аа, одоо нөгөө нэг rose cream. Rose cream rice cake. Ёо, аймар гоё. За, яана арай л их олов. Lemonade. Thank you. Sweet chicken. 감사합니다. 이 sweet chicken энэ хагас порц нь гэхэд аймар гоё байгаа. За, одоо бүгдээрээ хамтдаа идцгээе. За, сая миний бүх захиалсан хоол ирчлээ. Бүгдээрээ Blue Lemonade-ээс эхлээд ууж үзье. Вау, бүр аймар гоё амттай байна. За, одоо бүгдээрээ хамтдаа идэж эхлүүлцгээе. За, энэ sweet тахианаас нь эхлэе бүгдээрээ. Аймар гоё за. Мм. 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 Бүр аймар гоё шинэхэн нэм шүүстэй тахиа байгаа нь мэдэгдэж байна. Ланч нь ийм, тэгээд жажамёнтойгоо хамт мах. Мм. Гоё амттай. Панчан. Одоо бүгдээрээ энэ жажамёныг хутгая. Аймар гоё харагдаж байгаа. Ёо, та нар энэ харж байна уу? Вау. Вау. Би бүр яг ингээд солонгос кино шиг ингээд идэж үзэхийг бүр аймар хүсдэг байсан байхгүй юу? Энэ Австралид байдаг монголчууд нь бүр заавал иднэ эдгэр чинь ланчийн дээрээ бүр аймар гоё амттай. Тэгээ аймар их порцтой. За, одоо бүгдээрээ саяны холисон жантайгаа юмгаа идэж үзье. Мм. Йоо, энэ жантай гом бүр аймар амттай байна. Мм. Өндөг. Мм. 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 Бүр аймар гоё амттай байна. Мм. Ваа, заавал та нар энийг идэж үзээрэй. Бүр аймар гоё шүү. Мм. Австралид ингээд солонгос хүмүүс аягүй байдаг болохоор солонгос хоолны газар нэлээд их. Гэхдээ эднийх шиг ингээд цэвэрхэн хурдан гардаг. Тэгээд олон төрлийн сонголттой газар би одоогоор ерөөсөө хараагүй байгаа. Мм. Энэ махнаас нь ингээд галны амт амтагдаж байна, утаан амт гэдэг лөө. Тийм амт амтагдаж. Яг шорлогны мах идэж байгаа юм шиг аймар гоё амттай. Ямар ч гэсэн энэ ланчны энэ мах нь бол бүр аймар гоё юм аа. Ингээд 26 мянга, тэгээд нь radish байна, амтсан. Мм, кимчи. Мм. Дахианаас нь дахиад. Үнэхээр гоё. Нээрээ л гоё. Тэгээ Rose Cream 떡볶이г нь үзье. Энэ харж байна уу? Бүр ёо, энэ Chicken V гэх бас логотой газар. Энэ Rose Cream 떡볶이 нь бүр үнэхээр гоё амттай бүр. Ёо, би ингээд эднийд ирэх юм бол заавал энэ Rose Cream 떡볶이-г нь идээд үзээсэй гэж бодож байна. Мм. Бүр дотроо ингээд үдэнтэй. Тэгээд би glass noodle нэмүүлсэн. Үү. Мм. Яг солонгос тогоо чинь хийд юм лээ. Зэн үү? Үү. Гоё урсж байгаа соус нь хар даа. 크림 떡볶이, 짜장면 эднэрийг ер нь идээд болчлоо, барсангүй. Тэгээд гэр лүүгээ аваад явна. Тэгээд эдний хоол бүр үнэхээр супер амттай. Үнийн хувьд ч гэсэн боломжийн болохоор та нар маань заавал ирээд үзээрэй. Wentworth Point-ийн Marina Square-ийн яг нэг давхарт нь байрлаж байгаа. Тэгээд цахилгаан шатаар дээшээ гараад ирж болно. Дөрвөн талаасаа хаалгаар орчиж болдог. Тэгэхээр бас Wentworth Point-д ойрхон амьдардаг хүмүүс л эдний Chicken V-гээр заавал ороод гараарай. Rose Cream Tteokbokki захиалж идээд үзээрэй. Энэ тахианаас бүр үнэхээр супер амттай шүү. Манайхаан заавал ирээрэй. Авч явахаар хоолыг минь ийм хөөрхөн уутанд цавлаж гин. Korean Fried Chicken, Chicken V гэвчсэн. Thank you. Thank you so much. Thank you so much. Bye bye.